Сайн байцгаана уу? TB-Dap-ийн ээлжит prank маань ийнхүү эхэлж байна. Тэгэхээр энэ удаагийн prank-аар бид Никтон хамтлагийн 25 жилийн зориулаад энэхүү prank ийг хийсэн юм аа. Миний бэлгэлсэн янаг цэцэг. Миний бэлгэлсэн янаг цэцгийг мэдсээрээ чи авсангүй. Мөрөөдөж дурлаж явсан сэтгэлд минь мөнхийн гуниглалд орхилооч. Мөн энэ prank т маань тусалсан хоёр жүжигчин залуудаа баярлалаа гэж хэлмээр байна. За, ингээд бүгдээрээ prank аа үзэцгээе. Миний бэлгэлсэн янаг цэцэг. Миний бэлгэлсэн янаг цэцгийг мэдсээр чи авсангүй. Мөрөөдөж дурлаж явсан сэтгэлийг минь мөнхийн гуниглалд орхилоо. Тоглосон юм а тийч prank д орж байгаа шүү. За, миний бэлгэлсэн янаг цэцгийг мэдсээр байж чи авсангүй. Мөрөөдөж дурлаж явсан сэтгэлийг минь мөнхийн гунигт орхилооч. За, энэ манай TP Top-ийн prank байлаа. Юу вэ? Тэнд камер байгаа. Хөөе найзаа, юу байна? Хөгшин ям таньсангүй алхаа гიშгэ чинь ондоолцож арай өөр болчихжээ. Хүй хүй. За, юу вэ? Чи ч гэсэн шал өөр болчихсон биз дээ. Yes. Алхаа гიშгэ чи ч ондоо болчихжээ. Хүй. Хүй. За, юу вэ? Ажил төр сайн уу? Сайн сайн. Чамайг ч таньсангүй шүү дээ. Алхаа гიშгэ чи шал өөр болчихжээ. Би ингээ тайд шүлэг уншаад өгöd. За, тэг. Миний бэлгэлсэн янаг цэцгийг мэдсээр чи авсангүй. Мөрөөдөж дурлаж явсан сэтгэлийг минь мөнхийн гунигт орхилоо. Ой найзаа. За, юу вэ? Хөгшин чамайг таньсангүй шүү дээ. Алхаа гიშгэ нь ондоо болчихсон. Өөр болчихжээ чи. Үүлийг үсий чинь гэж боддог. За, энэ манай TV Top-ын prank байлаа. Тийм ээ. Би шансаар юм гуйх гээд. Би нэг СУИС шалгалт өгч байгаа байхгүй юу? Тэгээд нэгдүгээр курс шалгалт өгч байгаа. Тэгээд тэр нөгөө шүлэг унших хэрэгтэй гэдэг юм биш үү? Тийм, тэгээд шүлэг унших гээд байр хүн нөгөө хичээлээд байгаа байхгүй юу? Тэгээд хүнд ерөөсөө шүлэг уншиж үзээгүй. Тэгээд чи болж игэл наад миний нэг шүлэг унших сонсч байгаа шүү дээ. Тэгвэл шалгаад өгч за. Би нэг 2 3 шүлэг бэлдсэн. Чамайг харсан тэр мөчөөс хойш. Чамайг харсан тэр мөчөөс хойш, чамтай уулзсан өдрөөс хойш цохилох зүрхэндээ би нэг л зүйлийг амласан. Орчлон дэлхийд өнгөний хоршил өөдөөс минь мишээж оньсого мэт орхин одчих уу гэдэг. За, сайн байна. Гэхдээ л жоохон эмоцож арай их яаж биш байхгүй. TB Top-ийн prank байлаа. Аа. Үүлэн үстэй, цасан царайтай, салхин уруултай, саран гунигтай. Чамайг харсан тэр мөчөөс хойш. Чамайг тэр мөчөөс хойш, чамтай уулзсан тэр өдрөөс хойш цохилох зүрхэндээ би нэг л зүйлийг амласан. Чамайг харсан тэр мөчөөс хойш, чамтай уулзсан тэр өдрөөс хойш цохилох зүрхэндээ би нэг л зүйлийг. За, тоглосон юм уу? Чамайг харсан тэр мөчөөс хойш. Чамайг харсан тэр мөчөөс хойш, чамтай уулзсан тэр өдрөөс хойш цохилох зүрхэндээ би нэг л зүйлийг амласан. Яа гэж. Миний бэлгэлсэн янаг цэцэг. Юу юм бэлээ штэ. Дээр нөгөө би чам нөгөө бэлгэлсэн нөгөө янаг цэцэг шүү дээ. Чи мэдсээр аваагүй юм билээ штэ. Аа. За, найз нь чамд зориулаад харин зүгээр хэдэн шүлэг уншдаг юм уу гээд. Үүлийг үсий чинь гэж боддог. Ойлгож байна уу? Аха. Цасыг царайг чинь гэж боддог. За, уучлаарай, энэ манай TB Top prank байлаа. Би. Тэгээ нууц дор ингээд тэнд нэг камер байна, харж байна бол. Тэнд байна. Тэнд байна. Ха худлаа. Чи нөгөө дээр нөгөө миний бэлэглэсэн янаа цэцгийг мэдсээр аваагүй юм билээ шүү дээ. Аа, prank бичлэг үү? I knew that. Where's the camera? Yeah. Миний бэлэглэсэн янаг цэцэг. Юм асуусан. Чи нөгөө дээр нөгөө миний бэлэглэсэн янаг цэцгийг мэдсээр аваагүй юм билээ шүү дээ. Аа, нөгөө нэг prank. Тэгсэн. Хойш цоглох зүрхэндээ би нэг л зүйлийг Амсаа. Ая орчлон дэлхий өнгөний хоршилдоо Өнгөний хоршилоодоос минь биш оньсого мэт орхин одчихвоо.